Хоёулаа юу гэхээр дээд зүг бол маш их амжилттай байна. Маш их амжилттай. Нүдний болон ингээ унжаад ороод ирсэн. За тэгээд ярих болгоноор хөмсгөө маш их дээшээ өргөж ирсээр байгаа духан нэг гүн гүн хүртлээс суудсан байна. За тэгэхээр хагалгааны дараа энэ өргөөж ирэхэд нүд маань ийм их үлдээх юм гараад ирнэ гэсэн үг байхгүй. Тэгээд нүдний болон их доошогоо юм унжуу байна гэдэг нь жил ирсэн мөл энэ доошогоо ийм болдог гэсэн. Тэгээд одоо бол хэвээ дах юм бол дээ. За дээд зүг маш их амжилттай шүү дээ. За тэгэхээр энийг дээшээ өргөөж ирэхэд нүд сэнгээд жавхаажаад за давхаан гараад ингээд агтаахан болоод овор хэмжээ нь арай багасаад юм залуулах хэрэгтэй болоод гэсэн. За доод зохины бас маш их хүчтэй тий. За барыг ингээд маш талаад байх юм бол ийм хэмжээний сул арьс ихтэй шүү дээ. Талаас нь баг ингээд ярихад байна та. Ийм хэмжээний сул. Тэгэхээр энэ арьс бол дээшээ ингээд зэрэг дээш нь жоох өргөөд эхлэхээр энэ хэмжээний сул арьс авагдана гэсэн. Тэгэхээр энэ нийтдээ байх энэ зохих маань дээшээ сайн тэнийгээд ирээд нацар баазар ингээд өргөдөд эхэлнэ гэсэн үг байхгүй. Төгс мэдрэмжийг Сондөр Ледис.